За, Хүслэнгийн маань тэмцээ хэлж байна. 7-8 настангууд сууж байна. Заяа. Хүслэн чихрээ авна шүү дээ. Аа, та чихрээ авч. Бэ, бүгдээрээ амжилт хүсье. За, шагналууд нь шар бүсний бас шалгаруулалт болохоор байгаа. Аа, медалууд байна. Цом байна. За, манай хүслээ ос тоттны тэмцээ эхнийх нь. Үхээр а дүлхээд яваа. А, түшүр ээ. Танай тухай сайн байна. Онц. Таш өөрөвслүүлээд дараагийнх нь хийж байна. Амьсгалт жоохон ядарсан багш. За. Аха. Сайн байна. Миний хүү сайн байна. Урагшээ тонгоо миний хүү тонгоогод. Тонгоогод. Аа, сайн байна. Яа! Хүслэн! Хүслэн дэхгүй шүү дээ миний хүү. Таслаараа гэж үүчээ. Түлхээрээ хүслэн, түлхээрээ! Түлх миний хүү! Са... За. Алло, үслээ цохоро. Сайн байна. Түгэй ч юм уу. Эй, гуд. Яс ууны гоо. Таш. Яс ууны гоо. Зүгээр. Сайн өмнө хүүхдүүд миний гоонгөө. Миний үгээс том битээ жинтэй ахаа миний үг сайн тэлхэд байгаа хэрэг. Одоо миний хүү сэлмээрэн штэ. Жинхэнэ гоё үзэлтэй. Дээрээс нь дараа нь зогшлох нь тэмцэг хүч юусэн хамаа ахгүй. Окей. Үзүүлээ. Миний хүү сэлмийн мастер штэ. Янзын зогшлох нь.
Окей, үзүүлээд дунд сайн байлаа мөн. Ондаг маш сайн. Яасан миний хүү яасан 3 оноо авцсан. Яасан. Яга дүүн гар зүг, дүүн гар зүг гэж. Аа эрхэлчдэг шүү дээ энэ хоёр зүгээр. Уа, ай та Жигүүр юмс. Буруу аруулсан юм уу? За, Тэмцээний сэтгэл ямар вэ? Аа, тоглоод байна. Болдог бол өөрөө зодлж байгаа ямар юм бэ? Өглөө өөр ойлгох гэдсэн шүү дээ. Одоо арай гайг болчихлоо. Хүслэн намайг хайрлал. Энэ симпэр чи та ядарч нэг би хүслэнгээ хайрлаад гэдэг. Өөртөө нэг хайрлалцсан ойл юм байна. Тэгээс чинь даа. За одоо заданы үздэг юм аа. За одоо 10 стейшн насны хүслийн шалгалтаа наадалт нь өгч юм. Цааталт нь болохоор 6 настай хүүхдүүд тулаанаа хийж байна. За хүслээ. Энийг одоо тулаанаа хийлээ шүү дээ. Юу гэж бодож байна? Чинь заданы үздэг юм. Задад үгүй гэж бодож байна. За амжилт. Задандстай гэж. За ээж нь бас тэнд дэгээр хацаа дэмжиж байна. За миний хүү маш анхааралтай байна шүү дээ. Өөр тийшээ сатарж юусо болохгүй л гэсэн үг. Окей. За. Түр авчий за. За амт өгч. Эргээд ишгэн сайн. Сайн мэнэ чөө. Сайн гараараа цог. Яа сайн ахад эргээд. Эргээд. Сайн. Аа зо өшгөлөрөө очоод өшгөл очоод өшгөл наа мөн ягш 18-аар хийчихвэл яа баяр үг яа за сайн байна уу хамгийн сайн таа манай үслэн маань тэмцээнд амар сайн авсан би миний хүүсээ одоо утгагүй шагналаа гаргаж аавна за сүүлийн тулааныхаа уулгаар миний хүү нэг ялагдцсан те 11-8-аар ялагдцсан тэг маш сайн байна. Миний хүүхдөд оглосон нөгөө хүүхдүүд 11 оноо аваад миний хүү 8 оноо авсан. Тэг 3 оноогоор хожигдсон гэсэн үг. Тэгээд миний хүү аль дэрт шагнал авах гэж байгаа те. Йоо, та бүр амар тогтлоо. Хүүснээс гарсан. Би орон тогтсон юм шүү. Хоёр хин задсан. Би амар үлдсэн. Миний хүү энэ араас бүр нортсон. Юу байна? Хамстай самсан. Яа тааж. Өөрөөр багтаж. Өөрөөр хүүхдүүд ингэж. Опа явж байна. За, Жигүүр дулаанд оролцсон гэдэг арай болдгоо. Жигүүрэ болио чи. За, яг яах вэ? За, чи тэгэл дулчих. Жигүүр чадтын болж дулчих.
Хүслэн хэдэн медаль авч байгаа миний хүү? 3 медаль авч. Нэг нь ямар ямар медаль авч байна? Gold, тэгээд silver, тэгээд bronze. Bronze. Wow. Тя. За хайр happy байна уу? Амар happy байна. Сайхан байна. Оо, өстой гоё юм тий. Яна монголчууд аа. Яна монголчууд. Тя тя. За хувцас өдөр гарцгаах үед үлээ. За. Окей.